үзэгчид та бүхэндээ энэ орон мэнд хүргэе. За ингээд 4 дугаар төгсдөө эрхийг хамгаалах холбооны тэргүүн Адягийн эрх зүйч Адягийн эрдэнэлэг мөн миний бие мөгццэг та бүхэндээ нэвтрүүлгээ хүргэх болно. За ингээд танд энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Орой мэнд хүргэе. За би танаас асуулт асууя. Эрүүгийн хуулийг төсөөтэй хэрэглэж болдгоо шүүгч нар хэрэглээд байна. Энэ нь зөв үү гэсэн байна. Энэ талаар та юу гэж бодож байна? За энэ төсөөтэй хэрэглэж болдоггүй зохицуулалт байдаг. Төсөөтэй хэрэглэж болдоггүй зохицуулалт нь юу гэхээр процессын хуулиуд буюу эрүүгийн байдлыг шийдэх хууль, иргэний эрх шүүх танилцуулах тухай хууль, эрүүгийн хууль гэдгийг бол төсөөтэй хэрэглэх ойлголтод орон байдаг. Хэрвээ хуулийг төсөөтэй хэрэглэж байвал энд өөр юм орсон байна. Ерөөсөө шууд эрүүг дээр бол шууд авилгыг эргүүлээд хүмүүс сайн бодох хэрэгтэй. Авилгалд энд бол шууд хамааралтай байх боломжтой гэсэн үг. Би нэг сонин жишээ дурж л да энэ дээр. Багнуур дүүргийн шүүхийн шүүгч Бямбжов гэдэг нэг хүний шийдсэн шийдвэртэй хэрэгтэй асуудал. Энэ дээр бол улсын аллагч Чимбат гэж байдгийг. Энд яасан бэ гэхээр нэг Дэлгэрбэт гэдэг нэг компани, энэ Багнуурын компани юм байна. Тэнд нэг аваар болжээ, осол болж. Тэр осол гэдэг нь юу гэхээр зэрэг нэг нөхөр одоо бараг таг дүлийн шахам нэг нөхөр байдаг юм байна. Тэр нөгөө тэрний засварын ажилд юу гэхээр тэр нөхөр авчил хамаг хувцас бүх хувцаа тайлал. Халуу цаал нөгөө дарал барал болохоо чинь тэгэл нөгөө нүцгэн шалдан тэр нойтон тэр цемтийн юм дээр яаж гал хальтраад нөгөө цемт зурагч машиныг тэврээл тэгэл тогон цохиулаад нас барцсан юм асуудал гардаг. Гэтэл зэргийн Дэлгэрбэт компани энд хариуцлага хүлээх ёстой байдаг. Эрүүгийн хууль заагчнаар. Тэгээд тэгсэн чинь одоо тэр юуг нь авчиад залгсан гэдэг утгаараа нэг хотын нэг хүн тэнд засвар үйжсэн хүнийг авчиад шийтгэхэд яллаад явуулчихдаг. Тэгээд эрүүгийн хуулийн 183 дугаар зөвлөгөө заагаад хүнийг шийтгэж байгаа юм. Энийг шийтгэсэн шүүгч нь бол Бямбжов улсын аллагч буюу тэр прокурорын Чимбат гэж хүн байдаг. Энд ямар юм гарч ирд юм бэ гэж. 183 гэдэг дээр иргэн хүн хариуцлага хүлээдгүй. Байгууллагын удирдлага хариуцлага хүлээдэг. Тэр байгууллагын удирдлага хариуцлага хүлээдэг юм дээр иргэн хүнийг хариуцлага хүлээлгэх гэсэн. Тэр хүнд хэрвээ хариуцлага хүлээлгэх гэж бодож байвал 94 гэсэн зүйл залтаар хүнд хариуцлага хүлээлгэж болно иргэн хүнд. Тэр энэ төсөөтэйгээр хэрэгжилж байгаа юм. Яагаад байгууллагыг байгууллагад хэрэгжилж болдог зүйл залтыг яагаад иргэн хүн дээр байж болдгоо юм бэ гэж. За болдоо тэр хүн нь бол тэр байгууллагад ажилтгүй одоо тэнд ерөнхийдөө тэр байгууллагын дарга биш хүн байхгүй. Тэгээ нөгөө төгөр энэ дээр нэг сони юм гардаг юм. Энэ юу гэхээр тэр нөгөө яллагдсан хүн нь болохтой зэрэг хотын хүн байж байгаа. Компани нь бол Багнуурын мөрдөн байж агч нь Багнуурын прокурор нь Багнуурын шинжээч нь Багнуурын шүүгч нь Багнуурын. Тэгээ Багнуурын гэдэг нэг тийм заваан балиар юм тутгалцсан тийм заваан улсууд байдаг. Бас ахаал Багнуурынхны бас л нэг шүүгчийн хийсэн баахан асуудал ингээд явж байна. Одоо хүртэл заваан балиар юм явж байна. Багнуурын нэг иймэрхүү юм байдаг Багнуурт. Тэгэхээр зэрэг мөрдөн байцаагчийг бол би бүр даа ялангуяа одоо бол энд бол юу шилжих юм дээр мөрдөн байцаагчийг би цагдаад өгнө. Цагдаад өгнө. Яагаад цагдаад өгөх юм бэ гэхээр одоо үйлдвэрлэлийн осолтой холбоотой альва асуудал дээр юуны түрүүнд нэг номерт бол мөрдөн байцаагч хийдэг ажил бол нөгөө улсын бүртгэлийн газраас тэр компани талаарх лавлгаа авдаг. Ингээд лавлгаа аваад хийх ёстой юм дээр нэг ийм сонин заваан байлаар юм ийц. Тэгэхээр тэр төсөөтэй хэрэгжилж байгаа энэ мэт улсууд бий. Төсөөтэй хэрэгэлдэг улсууд нь бол за Багнуурын шүүгч нар бол ерөөсөө тэгэл хуулийг бол гуйл болгосон новшин улсууд байдаг байхгүй юу? Ер нь бол тийм байдаг. Би Багнуурын нэлээд хэдийн шүүхийн янз бүрийн шийдвэр өгсөн. Тийм л юм би. Тэгвэл шүүгч нар нотлох баримтыг хууль бусаар цуглуулвал хариуцлага хүлээх үү? Энэ бол их сонио. Хууль бусаар нотлох баримт цуглуулах гэдэг маань юунд хамааралтай юм бэ гэхээр өгсөн нотлох баримтыг одоо устгаж алга болох энэ бол нотлох баримт цуглуулахтай хамт ордгийн юу ад энэгээр бол хариуцлага хүлээлгдэггүй тухайн асуудал гэхэд нэг завхны нэг шүүгч нэг хэдэн жилийн өмнө юм да нэлээд хэдэн жилийн өмнө хотод ирээд одоо хүнийг авчиад би
тийм шүүгч хүн байна гэж гэрээс нь дуудаж гаргаж ирээд баахан бичиг баримтан дээр гаруй шиг зуруулаад тэр нутагтаа очиад баахан бичгээр нь туурамчаар үлдээ. Тэгээд нөгөө хүнийг чинь авчаад хариуцагчаар татаж аваад тэгээд шийдвэр гаргацсан юм асуудал гарч ирдэг. Тэгээд энэ дээр гомдол гаргасан. Тэгэд энэ дээр бол эрүүгийн хэрэг үүсгэгдээд орох юм бол банкны байгууллагад хаан банкнд үйлчлэх гэж явж байгаад нөгөө шүүгч маань нэг шалтай юм биш штэ нэг ганц 2 сая төгрөгийн л маргаантай юм байсан. Тэрний л төлөө ингээл нөгөө хүн хөл олдоод банкнд гүйгээл тэр нь ямар учиртай гэдэг юм гэхээр ер нь бол шүүгч нар ингээд нөгөө банкнд хөл олдоод ирэхлээр тэр банкнаас хагтуу хамаатан цад өөрөө ч юм зээл олох шаардлага үүсдэг. Тэнгүүд нөгөөх нь барьцаанд та энэ хэргийг шийдчих гэдэг. Тэнгүүд л хөл олдож хот руу хурж ирэл баримтаар нь цуглуулаад ингээл явсан. Тэгээ энэ шалгагдаад яасан нөгөө шүүгч маань 2 жилийн ял аваад тэгээ тэр нь тэнсэрсэн. Та ажилч болсон юу ч болсон. Ийм жишээнүүд бол мэрсэр би ер нь бол. За одоо энэ юуны Баянзүрхийн шүүгтэр ч гэсэн юм болж л байсан. Одоо ингээд би тэр асуудлыг яг хуу тэгсгээд шүүгч нар өөртөө гуугаад тахлаар орхисон болохоос ш одоо нотлохоронтой хоромчаар бүрдүүлсэн нэг шүүгчд л арга хэмжээ авах байсан. Ер нь бол асуудал байсан. Ийм бол байдаг гардаг. Тэгээ энийг бол одоо бүр саяхан улсын дээд шүүхийн иргэний танхимын тэргүүн шүүгч Сонинбаяр гэдэг хүн Эрдэнэт гэдэг хүнийг чадахын тулд хорлохын тулд донотлохоронтой хууль бус аргаар цуглуулад одоо ийшээ одоо баримтанд авсаргаад явуулсан ийм асуудал бий. Энэ асуудлыг одоо шалгуулж байгаа. Сонинбаяр гэдэг дээд шүүхийн иргэний танхимын тэргүүн шүүгч хамгийн дээд оргилд байдаг шүүгч одоо намайг хорлохын тулд нотлохоор цуглуулад явж байгааг үл яг уу нэг сонин би ер нь бол иймэрхүү улсууд нөө хуурамч нотлохоорнд хийж байгаа энэ хууль босом хийж байгаа энэ улсууд бол бүгдээр ингээд зайлуулж ивэл таарна. Ийм юм бэ. Тэгвэл шүүгч нар яавал шудраг болох вэ? Шудраг болох гэдэг тухайн асуудал бий. Шүүгч нарыг шудраг байлгахын тулд нэн тэргуунд гар утсыг нь зайлуулах хэрэгтэй. Ажлын 8 цагт шүүгч гар утсаар ярихгүй байх. Энэ цаг мөчид өөрөлдөө шудраг бушийн хоорондын тогтолцоо 50% дэвшлэн. Шүүгч нар гар утсаас нь зайлуул ягдвал тэр өндөр цалин авч байна. Өндөр цалин авч байгаа гэж чинь одоо нэг минут тутамд тэр чинь олон мянган төгрөг авч байгаа юм шүү дээ. Минут тутамд. Тэр чинь гар утсаар юу ярьдгийг. Ерөөсөл нэг бол авгаа өхний асуудал ярьдаг, шоуны асуудал ярьдаг, нэг бол нөгөө авилгаа ярьдаг. Шүүгч нарыг авилгаас нь салгыг бол гар утсаас нь салга. Ажлын цагаар гар утсаар хүнтэй ярьж байгаа шүүгчийг бол ерөөсөө шууд ажлаас нь халдаг. Энэ систем байж аж Монголд шударгаас арай баг зэрэг одоо тогтох боломжтой. Ийм л юм байна. За, манай хүүхдийн ээж өмнөх хүүхдээ Төв аймгийн эмнэлэгт хаяад явсан. Одоо болохоор миний хүүхдийг айлд орхиж явчихад надаас мөнгө нэхэд байна. Хүүхдийн мөнгө хүүхдэд зориулагдах ёстой юм уу? Эсвэл шин нөхрийг нь тэжээхэд зориулагдах ёстой юм уу гэж. За, ийм тохиолдлууд бий. Энэ тэр битгээл одоо нэг хүүхдээс хоёр хүнээс тэтгэмж авдаг хүн бий. Би одоо нэрийг нь хэлээд яах вэ? Бас нэг тохиолдол яасан мэхтэр нэг хүүхэн нөгөө хүүхдийн тэтгэлэг гэж хүнээс нэхэж. Тэгээ нөгөөх нь ингээд яваад яасан чинь биш болох нь тогтоогдоод ирэнгүүт Ж гэдэг хүнийг авчиад шүүхэд өгөөд тэтгэлэг тогтоох гэдэг. Нөгөөх нь бас биш болоод тэгээ дахиад нэг хүн л үүж ийм тохиолдол байдаг. Зарим нь болох дээр нэг хүүхдэд хоёр тэтгэлэг тогтоологдсон. Ийм тохиолдол хүртэл бий. Энэ бол одоо саяны тэрийн асуултанд байж байгаа шиг ийм юмнууд бол надад хэд тохиолдсон. Төв аймагт нэг ийм тохиолдсон. Сонгоны хархан дүүргийн шүүгтэр байлууд бас нэг ийм байж байдаг. Одоо дархан дээр бас нэг ийм байж байгаа. Яг энтэй төсөөтэй юм байж байдаг. Энэ дээр юу гэдэгтэй зэрэг нөгөө аав маань тэтгэлэг төлөх хэвээр аав маань юу өгсөн? Нэг хэмжээл гаргацсан их байх эрхийг нь хасуулах гэдэг хэмжээл гаргацсан байж байдаг. За их байх эрхийг нь хасах гэдэг тухайн асуудал байдаг юм. Гэр бүлийн тухай хуулийн 30-д байдаг нь 31-т байдаг нь. Тэрэн дээр өөрөлдөх бол хүүхдийг хүмүүжүүлэх үүргээсээ татгалцсан аав ээж хэнэгчсэн одоо аав байх эрх болоод одоо эцэг байх эрх их байх эрхийг нь хасдаг ийм хуулийн боломж байдаг. Энэ боломжийн дагуу энэ бол бас л шүүхэд
дуудаж байгаа асуудал бий. Ер нь бол энийг энэ хүүхд таад явсан ээжиг бол ээж байх эрхийг нь асуулах хэрэгтэй. Аавууд байна, аавуудыг бас яг тэгж асуулах хэрэгтэй. Жишээлбэл аав байх эрхээ шүүхээр асуусан хүнд бол бас л хүндтэй насан туршдаа тийм юм байна. Зөв. Ээж хүний хувьд бол энэ бол маш хүнд. Тийм л юм байна. За, энд нэг улс төрсөн асуулт ирсэн байна да. За, манай инхрийн хайрт намын дарга инх болд миний мэдхээр олон жил төрийн ажил хийсэн бизнес хүн биш. Одоо Монголын хамгийн баян хүний нэг гэх юм. Тэр яаж яваад мянган жилийн цалинтай тэнцэх хөрөнгөтэй болсныг шалгах хууль бий юу гэсэн байна. Мянган жилийн хөрөнгөтэй цалинтай тийм үү. Тэгэхээр энэ бол ёстой гоё асуулт байна. Одоо би нэрээ энийг санаагүй юм байна. Энэ нэр нь хүмүүсийн хөрөнгийг одоо цалингийнх нь хэдэн сарын цалинтай тэнцвэ гэдэг асуудлыг гаргаж ирэх тухай асуудлыг сони юм байна. Дээр нэг энэ баяр гээд нэг золиг байдаг ч тэр нэг монголчуудыг нохоо гэж хэлсэн. Одоо олон нохоог уцуулж яасан гэж хэлсэн баяр гэдэг хүнийг бас ингээд цалингийнх нь үгээр 90 оны үед бол бас юу ах гэж үдчихсэн. Цалингийг нь тооцоо хэдэн сарын цалинтай тэнцвэ гэдэг нэг тооцож байсан санагддаг. Одоо энэ инкодыг тэр цалингаар нь тооцох бол бас их гоё бай. Хичнээн 100 тэрбум 300 тэрбум хэдэн тэрбумын хөрөнгөтэй гэлээ. Тэгээ тэрийг нь бодоод үзье сарын цалин нь бол нэг мянган жилийн цалинтай тэнцэх хөрөнгө гэхээр одоо өчнөө болно л. За яг нэг сая төгрөг саяыг чинь мянгаар үзүүлэхэд чинь тэрбум уу? Тийм. Тэгтээ зэрэг чинь одоо нэг энэ хүн чинь 2 саяын цалинтай гэх юм бол одоо 2 тэрбум. Гүгөө энэ чинь мянган жил биш вэ штэ. Тэр чи бүр 10,000 жилийн цалин болох юм шүү дээ. Биш мянган жил биш, мянган сарын цалин болно тийм үү? Нэг сар чинь 12 сартай гэж бодох чинь мянган жил тийм байна. Тэгвэл тэр чинь нэг 10-20 тэрбум төгрөг. 10-20 тэрбум төгрөг биш 1000 биш 10,000 жилийн цалин юм биш хүмүүсээ. Тэгтээ зэрэг хүн нэг 10 хэдэн жил нэг 20 жил төр далд хашаад 20 жил төр далд хашаад 10,000 жилийн цалингийн хэмжээтэй баяждаг жишээ нь Мие гомби инколд юм байна л гэж би ойлголоо. 1000 биш юм байна хөөе. 10,000 юм байна. Бодоод байхад. Айхтар. Тий. Айхтарлалт өнгөрч. Мундаг цалин авсан байна тий. За үзэгч авъя. За та холбогдсон байна. За уучлаарай та зургатныхаа дууг нэлээд багасгаа зөвхөн уцаараа бидэнтэй харьцаарай. Сонсож байна таныг. Орой минь төргөө. За орой минь. Энэ саяны асуулт таамаглалтай нэг гэсэн. За. Тэгвэл одоо энэ Хуулийн гишүүдтэй одоо энэ хөрөнгө оруулалтын мэдүүлэг гэдэг нэг эдгээр сад боловсролтой тэрбум төрөнгөө ардахтай байх юм. Юу ихээр эдгээр ийм мөнгө хийдэг. Тэгээд даатмын гуйлч болоо ядуур гэдэг. Эдгээр болохоор хөрөнгө оруулалтын мэдүүлэг сад болохоор Тэгэхээр нэг юм бэ. мөнгө хийх юм. Эдгээр шалгадаг мөнгө одоо байгуулах гэж байна уу? Эдгээр одоо юу даатмын дараах гэж юм шиг дандаа сар болгоо эдгээр хөрөнгө оруулалтын мэдүүлэг гэж чинь зүгээр тэрбум төгрөг өнцгөр хөрөнгө нь ижлээ тэрбум төгрөг чинь. Тэр нэг мөнгө нь орж ирдэг. Өөртөө болохоор ингээд хэрүүлэх суугаад байдаг. Ер нь юу яа? Ер нь хүмүүс нэг хөдөлгөөн зохиох ёстой юм шиг байна. Өөрөлдвөл 10,000 жилийн цалингийн тооцоо гаргадаг тийм хөдөлгөөн зохиох ёстой юм шиг байна тий. Жишээлбэл одоо Мие гомбын инх бол 10,000 жилийн цалинтай тэнцэх хэмжээний хөрөнгөтэй. За одоо тэр нөхөр одоо баяр гэдэг юм бол 100,000 жилийн одоо цалинтай тэнцэх хэмжээний хөрөнгөтэй ч гэдэг юм уу? Ер нь ийм жагсаалт ер нь гаргуул ер нь их 100-тай юм шиг байна. Тэр ингээд хөрөнгө оруулалтын мэдүүлгээд ингээд хэдэн тэгтэй тоо байжсэн дөрөв харин тэдэн жилийн цалинтай тэнцэх хэмжээнийг л энэ жил их гоё тоо гарах юм байна шүү дээ. 10,000 жилийн цалин 100,000 жилийн тэр хэдэн настай болсод бай. Нэрэ хэдэн жил идэх хөрөнгөө цуглуулж байгаа. Тэр лав 10,000 жилийн цалингаа цалингийн мөнгө цуглуулсан хүн тэр 10,000 наслах гэж цуглуулаагүй л баг. Одоо үсрээл хуцах юм бол тэр одоо юу юм байгаа байдлыг хараад хахад үсрээд нэг 10 жил 20 жил амьдрах юм уу тэр? За үзэгч авъя. За та холбогдсон байна. За орой минь түргээ та асуулт асуугаарай. Хоёроос нэг асуулт асууя. За. Сонгогдсон улсын их хурлын сонгогдсон ерөнхийлөгч одоо гарч ирсэн. Өөртөө одоо банкны төстэй хүмүүсийн банкны өрөг чөлөөлнө гэсэн ийм амлалтаар гарч ирсэн. Улсын төлөв савд өгсөн.
Энийг та ярина. Бид их боломжтой юу гэж бодож байгаа юу? Чөлөөт боломжтой гэж бодож байгаа юу? Нэг хоёрт айгүй одоо энийг залгуудаа за ерөнхийд ихтэйгээ тэмцэн зээл асгасан байхад тэр хүн чөлөөт юм гэсэн бодолтой хүн байгаа. Энийг та юу гэж бодож байгаа? Нөгөө зөвхөн их хугацаанд төсөлтэй саяын хүний асуудал юу? Энэ улсууд хар улсууд тэр сая зүйлийн ордогтой байдаг. Нэг гэхэд одоо яар гараад насаад явж байгаа хүн 28 жилд ажиллахад 251 мянган төгрөгийн хэсгүүтэй байж байгаа шүү дээ. Ихтэй ийм л байна. За саяных дээр бол нэг юм би. Энэ боломжийн тухайн асуудал тэр нэг дээр нь телевизээр яригадаад байсан. Юу вэ гэдэгтээ тэр нөгөө Монголын нүүрсийг хэд дахин хямдхан үнээр худалдсан гэсэн чинь нөгөө засгийн газар хэрэг хэрэглэх газрын дарга. Тэр нөхрийн харманд орж байгаа мөнгийг одоо ард түмний харманд орохоор болгочих юм бол эн чинь боломжтой юм гэсэн шүү дээ. Өөрөөр хэлбэл нүүрсийг зах зээлийн үнээр зарангууд тэр банкны өрзөл чи юу ч биш гэсэн. Монголын өрчгсөн юу ч биш гэсэн шүү. Тийм юм байна. За бид тэтгэврээ тогтоологчхоод ажил эрхэлж байгаа. Одоо сүүлийн жилүүдэд оруулаад дахин тогтоолгож болох уу гэсэн байна. Жилүүдэд оруулаад дахин тогтоолгож болох уу гэсэн байна. За энэ бол нэг тийм сонин зохицуулалт байдаг юм а. Тэтгэврийн одоо жилээ сонгоо тогтоолох тухайн асуудал дахин тогтоолох гэсэн ойлголт бол байдаггүй. Жилээ анх одоо хүмүүс одоо тэтгэвэр тогтоолгож байгаа улсууд анх өөрийнхөө жилээ зөв сонгоорой. Жилээ зөв сонголтоо хийхгүй бол дахин тогтоолох тухайн асуудал ч өөрөө байдаггүй шүү. Тэр өстө бандан пад гэдээ дуустдаг юм шиг байна лээ. Ийм учраас энэ дээр бол нэлээд болгоомжтой хандхан зүйтэй байх гэж би хэлэх байна. Дахин тогтоолохгүй. 96 оноос төрийн байгууллагад ажиллаж байгаад дундуур нь 4 жил завсардаад одоо болохоор зэрэг төрийн байгууллагад ажиллаж байгаа нэг хүн байгаа байхгүй юу? Тэгээд тэр дундуур завсарсан одоо ажил хийгээгүй хугацааныхаа цалин буцааж авч олгож нөхөж олгож болох уу? Тийм боломжтой юу гэж асуусан байсан. Цалингаа нөхөж авах нь юу гэсэн үг вэ? Тэгээ одоо ажиллаагүй дундах жилийнхээ цалин 2004-өөс 2008 онд ажиллаагүй. Тэр яагаад ажиллаагүй? За тэр шалтгааны сайн мэдгүй. Тэр чинь шалтгаанаас хамаарна. Өөрөлдөл хууль усаар ажилласаа халагдаад буцаж тогтоогдсон бол бас нэг өөр. Энэ бол шалтгаан бол нэг шалтгаан байгаа. Өөрөлдөл тэр хүн маань тэр нэг хэсэг завсар зуугцaan тэр хүн амьдралаа юугаар залгуулж исэн бэ гэдэгтээ энэ шууд хамааралтай. Тийм учраас би тэр хэлж мэдгүй тэр шалтгаан тодорхой байж би энийг бас төхүүлэхийг бодъё. За манай ахыг нас барахад хүүхэд нь 16 настай байсан. Гин буруутай хүнээс нь сургалтын төлбөрийг нэхэж болох уу? Одоо ахын хүүхэд 21 настай гэсэн байна. Оюутан болж байгаа юм л та. Яалаа гэж болдгийг. Өөрөлдөх юм бол энэ юм л да. Энэ тэжийн тэтгэх үүргийн тухай асуудлын чинь өөрөө орж явдаг. Гэхдээ тэр сургалтын төлбөр чинь тэжийн тэтгэхт одоо өөр онцгой шалтгаан руу ордог болохоос тэр хоолны мөнгөн дээр хамаардаггүй. Ер нь бол тэтгэлгийн асуудал бол хоолны мөнгөөр л хязгаарлагддаг. Сургалт бол өөрөө яагаад сургалт маань болдоггүй юм бэ гэж. Яагаад вэ гэхдээ тэр чинь одоо нэг мэрэгжил үйлдвэрлэлийн сургалтанд сурах юм бол тэр чинь нэг хэдэн 100 мянган цаас. За нэг коллеж сурах юм бол нэг 2 сая төгрөг. Дээд сургууль нэг 4-5 сая төгрөг. Гадаадд сурах юм бол нэг 15 сая төгрөг гэднээр болчихно. Жилийн сургалтын төлбөр. Тэр сургалтын төлбөр төлнө гэж өөрөө тодорхойгүй. Гэхдээ тэр чинь энийг бол нэхэж авах боломж бол байхгүй. Энэ өөрөлдөх юм бол хууль маань өөрөө тодорхой юмыг шаарддаг учраас энэ боломжгүй гэж би ялтай хэлсэн. Манай дэлгүүр 6 худалдагч 2 кас, 1 жолооч, 1 нервтай. Бараа тутгаар 10 хуваагаад бид нараар төлүүлэх юм. Ийм хууль байдаг юм уу гэсэн байна. Энэ бол Монголоор дүүрэн байж байгаа ийм хууль бос юм явдгийг. За энэ дээр юу гэдэг юм бэ гэхээр тэр хамгийн анх одоо энэ хууль бос мөнгө хуваалтын тухайн юм чинь юунд гарсан бэ гэвэл анх нэг одоо 80-аад оны үед 1980-аад онд хийдник гэж ашиглалтанд ороод тэнд нөгөө өөртөө үйлчлэг дэлгүүр гэж анх бий болсон. Тэгэл тэрэндээс авахулаад нөгөө дутагдлыг дундуур нь хуваадаг нэг юм их систем рүү орж ирээд сүүлдээ бол одоо ингээд нэг одоо саяны хэлдэг шиг одоо энэ чинь нэг 5-6 худалдагчтай их нэлээд том дэлгүүр байна. Тэгээд дэлгүүр дээр юу вэ гэхээр нэг кассан дээр сууж байгаа мужигсууд бол ажилдаг байхгүй. Наажаага дуудчих.
гял сүрээ дээр чи нэг ахиу хүнтэй аваад гэх. Тэгвэл нөгөөх нь ингээд баахан хүнтэй цайтай аваад 200 мянган төгрөгийн юм аваад гарна. Нөгөөх нь кассан дээр үчигтэй 20 мянган төгрөг бичээл гаргачихна. Ерөөсөө ийм амьдрал дээр байгаад байна шүү дээ. Тэнгүүтээ нөгөө 200 мянган төгрөгийн авч гараад 20 мянган төгрөг бичлээ нөгөө юу нь бол цааталт нь 190 мянган төгрөг 180 мянган төгрөгөө өөрөлдөх юм бол өөрөө аваад тэндээсээ хуваалтандаа нэг 10 20 мянган төгрөг. Энэ бол зүгээр болохгүй. Тэгж дундын хуваалтанд хийж болохгүй. Харин тэр тухайн байгууллагууд тэр хяналтаа чангах тэр камерын хяналт бус юмудаа сайн хийх ёстой болохоос биш өөрсдийнхөө мөнгийг хэмнээ дотроос нь тэгж юу яаж тэр байгууллага хохирлт өөрийн эрсдэл гэж байдаг шүү дээ. Тэгвэл өөртөө үйлчилдэг дэлгүүр байгууллага хэрэг юу өөрөө эрсдэл байхгүй бол байгууллага эрсдэлгүй ажиллана гэж байхгүй. За үзэгч авъя. За та холбогдсон байна. Байна. За та асуултаа асуугаараа шууд нэвтрүүлэгтэй холбогдсон байна. Энэ түрүүний асуулт нь 96 он ажилд авсан гэсэн нөгөө. За. Тэр нэг асуулт нь буруу яатсан байна чинь. За та дахиад асуултаа сайн 2004 онд ажилласаа өөрийнхөө өсөлтөөр орсон. За. Тэгээ буцаад 2008 онд ажилдаа орсон. Тэр тасалсан жилд оруулах боломж ямар боломж байдаг юм бол? Энэ тасалсан жилиг оруулах ямар ч боломж байхгүй. Ямар ч боломж байхгүй. Харин энэ тасалсан жилдээ энэ хүн маань нөгөө нийгмийн даатгалтайгаа шимтгэлийг өндөрөөр төлж исэн бол ань чинь арай жоохон өөр боломжтой өөр хувилбар руу орно. За. Энэ бол боломжгүй юм байна. За манайх одоо байгаа газараа 10 жил амьдарч байна. Гэтэл манай хашаан дотор өөр хүн газар аваад түүнийгээ өмчлөл болгоод бусдад худалдчихсан. Шүүх намайг өргөдлөө өгч байхгүй яасан юм хогчно гэд шийдчихлээ. Би одоо хаана хандах вэ гэсэн байна. За энэ бол харин ёстой захиргааны шүүхтэр байн гарч байгаа ердийн үзэгдэл. Энэ байн гарч байгаа ердийн үзэгдлийн эзэн нь хэн байдаг юм бэ гэхдээ зэрэг энэ дээр өөрөлдөө ловер хулгай хийгээд нэг хүн хулгай хийгээд тэр хулгайгаа шүүхээр баталгаажуулдаг. Баталгаажуулж өгдөг шүү хэдэн улсуудын захиргааны шүүх хэдийн шүүгч нар байдаг юм. Тэд нэр яаж хүний газрыг баталгаажуулж өгдөг юм гэж. Одоо энэ дээр их сони юм байдгийн. Одоо ингээд хүн ингээд хашаан дотор ходог модог ухцсан одоо нэг сонин жишээ байгаа ш чи тэр худгаа тэгвэл аваад явахгүй юу? Худгийнхаа мөнгийг нэхэхгүй юу гэж шүүгч хүртэл хэлсэн юм байдаг. Ходог модог одоо ингээд хашаа машаа ингээд хийцэн байж энэ дээр нь хүн ирээд одоо зүгээр шууд нууцаар кадастрыг л энэ ингээд дайр дэвлэл өмчлөл болгоод ингээд дамжуулаад худалдсан энэ өмчлөгчийн юмыг л манайх бол хамаахгүй гэх нэг сонин юм яриад байдаг. Тэгтэл эргүүлээд тэр маань тэр хүний хашаан дотор тэр газрыг авахдаа тэр чинь хулгай хийгээд авчиж байгаа байхгүй юу? Хулгай хийж штэ. Тэр аюусаа зарим дээр нь тэр үтгэл тэгшилсэн газар байдгийн. Одоо ингээд юуны тишгээ энэ Дэнжимингийн тишгээ ч нуудаа юуны тишгээ бас нэг ингээд сайхан тэгшилсэн газрыг ингээд ловирдол авцсан байдаг. Бас л шүүх ингээд нөгөө талд нь үйлчлэл явж байдаг. Энэ бол хүний хулгай. Тэр жолонгийнхаа мөнгийг авахгүй юу гэж хэлж байгаа. Ингэж хэлж байгаа шүүгчиг бол ерөөсөө шууд тэр одоо юм үнд нь өгөх ёстой. Тэгэд энэ бол хулгайг дэмжиж болохгүй. Яаж хулгай хийдэг юм бэ гэж. Яаж хулгай хийдэг юм бэ гэдэгтээ тэр тэнд газрын албаныхан хулгай хийдэг юм. Өөрөөр хэлбэл тэнд кадастр хийгдэх боломж байдгүй. Яг гэвэл кадастр хүнийг дагуулж очиж тэнд газар дээр нь хийх ёстой. Энд газар дээр нь өөр хүн амьдарч шүү дээ. Тэр хашаан дотор орж кадастрын нэг замаар юм байдаг. Хүн оруулдаг. Гэхдээ тэр зайнаас зүгээр нөгөө компьютер дээр хийждэг. Тэр хашаагийн дагуулад ингэж хийждгийг нь яана гэж. Тэгээ газрын албаных нь мэдчихэдэг. Газар өгөхдөө заавал очиж үздэг. Тэгээ газрын албаных нь одоо хийдэг ажил. Тэгээ газрын албаныхын нэг нь хийгээд өөрөлдөө дандаа хийдэг энэ газрын албаныхны хэн хамгаалдаг гэхээр одоо цагдаад өгдөг газрын албаныг. Газрын албаныг цагдаад өгөөд нэг авилга авсан газрын албаны этгээдэг би бүх баримтан цагдаад өгөхөд цагдаад тэгж байгаа юм. Эрдэнэлг хаа энэ дэр чи эрүүгээр үүсгэж болохгүй шүү дээ. Яагаад болохгүй гэдэг юм чинь газрын албаны хүн засаг даргатайгаа хувилдахгүйгээр юм хийнэ гэж байхгүй шүү дээ. Засаг дарга чинь манайх засаг даргын дэрэгдэх гэдэг манайх хоёр удирдлагатай. Нэг нь засаг дарга нөгөөх нь цагдаад ерөнхий газар гэж. Тэгээ бид хэрэг үүсэхгүй гэдэг чинь. За тэгвэл газрын албан тэндээ хамгаалагддаг юм байна. Дараад нь хаана хамгаалагддаг юм? Яагаад гэвэл өнөөдөр шүүгч нар энэ ах トゥ хамаатан цад найз нөхдөд газар авчих хэрэгтэй байдаг. Нөгөө газрын албаны хүнд хэлдэг.
За ийм нэг тэнд нэг антайхан газар болоод өгөөч гэж хэлдэг. Хариуд нь тэр нөгөө авилгын газрын асуудлыг нь шүүх маань өмчлөлийг будаа болгож ингэж шийддэг. Тэгтэл газрын тухай хууль гэж юм байдаг. Газрын тухай хуулийн 31-ийн 3 гэсэн заалт байдаг юм. 31-ийн 3 гэдэг заалт нь ямар учиртай юм бэ гэхдээ тэр бусдын эзэмшиж ашиглаж байгаа газар дээр газрыг өөр хүнд өгч болохгүй гэсэн нэг байдаг. Тэгвэл бусдын эзэмшиж ашиглаж байгаагүй газар ямар учиртай юм? Хууль ёсны эзэмшил, хууль ёсны ашиглалтын тухай асуудал ерөөсөө энд байдгүй. Ягаад байдгүй юм бэ гэдэгтээ тэр чинь социализмын үед нэг өрх газрын хэмжээ 300 м гадараад тэрнээсээ дээш байхгүй хориотой байсан. Хүн 500 м гадараад хашаатай, 700 м гадараад хашаатай. Энд нь юу гэхээр газрын бичиг нь 300 м гадараад төрөгдөг. За энэ дээр газрын албаных ажилдаг. Юу гэхээр тэр нэг доржин газар 700 м гадараад байна. Газрын бичиг нь 300. Нөгөө 400 дээр нь газрын албаных нь зараад хүнээс мөнгө авчдаг. Ийм ловер явсан. Тэр 300 гэдэг бол бүгдээрээ хийсвэр тоо. Бодтойгоор биш үү. Тэгтэл өнөөдөр тэрийг нь хэн баталгаажуулаад байна? Захиргааны шүүхийн хэдийн шүүгч нар вэ? Энэ дотор одоо би нэрийг нь хэлхээ ойлээ нэг хэдийн шүүгч нар бүр улаан лоорчин шүүгч нар хүртэл захиргааны шүүгч байна. Нэг иймэрхүү л байх шүү дээ. За миний хүүхдийн эцэг тэтгэлгээ төлөхгүй 10 жил боллоо. Миний хүүхэд одоо насанд хүрсэн 10 жилийнхээ мөнгийг гүйцэтгэл хийлгүүлж болох уу гэсэн байна. Бололгүй яхан. Энд юу ихтэй зэрэг чинь нэг 10 сая төгрөг болох байлгүй дээ. Одоо шүүхийн шийдвэр гүйцэтгэж чинь насанд хүртэл байдгийг. Тэр 10 жил гэдэг чинь 8 настайгаас 18 нас хүртэл нь одоо нөгөө тэтгэлгээ төлөөгүй шүү дээ. Одоо шийдвэр гүйцэх албан танд тэнд өргөдлөөг тэр гүйцэтгэлийг хийлгүүл. Хийгдэх ёстой. Тэр битгэл дээрээс нэмээд одоо наад хүүхд чинь сургууль сурах юм бол бас эцгээс юм нөхөж болно шүү. Болохгүй юм байхгүй. Гэрлийн тухай хуулиар энэ бас боломжтой юм. Энэ бол би хүүхдээ хаяад авсан эцгүүдэд би жоохон хатуу хандах гэдэг юм биш шүү. Энэ бол өөрөө яах гад дүүл хүүхдтэй болсон юм. За үзэгч яваа. За та холбогдсон байна. За холбогдсон байна шүү. Та асуултаа асуугаарай. Байна уу? Байна. Та асуултаа асуурай. Сайн байна уу? Би нэг юм асуух гэдэг. Энэ би барилгын компанид ажиллаж байгаад тэгээд нэг 15 оны нөгөө нийгмийн даатгал компани бүгдсэн тэнд нөгөө баталгаажиж бүглэгдээгүй. Тэрнийг одоо баталгаажуулж бүглүүлж болох уу? Баталгаажиж баталгаажигдаагүй бүглэгдэн гэж ямар юм байдгийг. Энэ чинь албан журмын даатгал учраас тэр нийгмийн даатгалын хэлцээр очиад та асуу өөрөө. Нийгмийн даатгалын хэлцээр очиад таны тэр нийгмийн даатгалын төлөгдөг байх юм бол тэр байгууллагад очиж хэл. Байгууллага бол өөрөө бүглэж өгсөн байхгүй юу? Танд бүглэж өгөх нь бишээ. Нийгмийн даатгалын хэлцээр очиод та асуу. За тий. Нэрээ регистрээр асуудаг юм. Таних гараал ирнэ. За энд бараг 2 сарын өмнө байлуу. Та өөрийгөө Сонинбаяр шүүгчид үс хонзонтой гэж хэлж байсан. Би ч тэр хүнд үс хонзонтой. Тантай тэр асуудлаар тусдаа уулзаж болох уу гэд нэг үзэгч маань бүр энэ асуултыг маань оруулаад өгөөч гэдэл. Тий. Одоо үс хонзон гэдэг модонд орох юм байх шүү дээ. Модонд оруулж болно уу? Ийм юм би. Монголд хинэгүн үс хонзонтой байлаа гэд тэр хүнийг шийдэгдэх хууль өнөөдөр Монголд байхгүй. Үс хонзонтой гэсэн нь юу гэхээр энэ доромжилсан биш, гүтгсэн биш. Би ягаад Сонинбаярт үс хонзонтой байж болдгүй. За ингээд би ягаад энэ үс хонзон гэдэг тухайн асуудлыг би авч хэлдэг байсан бэ гэхээр шүүгтэр бол яг үнэхээр үс хонзонтой юм шиг шүүгч нар байдгийг. Жишээлх юм бол одоо би үс хонзонтой гэн 2-3 шүүгчийг хэлье л да. Сүхбаатар дүүргийн иргэний хэргийн анган шатны шүүхийн шүүгч Уянг гэдэг нэг юм байгаа. Дээд шүүхэд одоо тослох байж байгаа ясна нэлээд хаалгатай тавааш вэ. Тэр хүнийг бол би өөрийгөө тэр хүнд бол үс хонзонтой. Би тэр хүнд үс хонзонтой гэдгээ бол зарлж байна. Энэ Сонинбаяр шүүгчтэй бол би үс хонзонтой. За нэгэнд энэ хүнтэй би үс хонзонтой учраас хэрэг шийдэх гээд ороод ирлээ. Нэг хэрэг Уянг дээр ч юм уу Сонинбаяр дээр байж байна. Үс хонзонтой одоо миний үс хонзонтой хүнээр
миний хэргийг шийдүүлж болох уу болохгүй юу? Өөрөлдөх нь татгалзахын тулд би өс онцонтой гэдгээ би зарлж байна. Би тэр шүүгчээс байн татгалзсан. Яг татгалзаж болдгүй. Өс онцондоо тэгтэл хуулийн дээр нэг сайн юм би. Өс онцондоо үнслэр татгалзаж болох зохицуулт нь бас хуулийн дээр байхгүй. Тэгэд өс онцондоо хүнийхээ эсрэг шийдвэр гаргах юм боломжийг нь бүрдүүл. Энэ бол арай хэтэрхий. Энэ дээр бол татгалзах эрхийн асуудал гэж гарч ирж байгаа юм. Би бол Санинбаяр гэдэг шүүгчийг бол за мэдгүй юм да энэ хүн өөрөө манай өрөөнд хурж ирээд орж ирээд надаас уучлалтгүй юу юм гэхээс. Санинбаяр надаас уучлалт гуйгаагүй цагт бол би Санинбаярыг бол би байн өс онцонтойг нь би байн татгалзсан. Тэгтээ их сони юм би. Би Санинбаярын талаар би 2-3 ар тогтхоо нэвтрүүлэх гэж байна. Санинбаяртай холбоотой хүмүүс над дээр хэд ирлээ. Тэр хүмүүс маань одоо ингээд миний юм дээр ингээд өгөө тэгээд би бол яг зөвлөгөөг нь өгсөн. Гэхдээ би нэг юм сануулсан. Би таны хэрэгт ороогүй. Би бол энийг бол ямар нэг хэлбэр таны яриад өгөөч гэсэн. Би ярихгүй гэсэн би. Яагаад гэвэл энэ миний хувьд бол эргэлзээтэй. Би өөрөө мэдж байгаа юм бол мэднэ. Яагаад гэвэл Санинбаяр надаас хонцонго авах гээд хууль бусаар нотлохоор цоглуулж ирсэн. Би бол Санинбаярт бол өс онцонтой. Санинбаяраа би чамтай бол өс онцонтой. Гэхдээ би чиний эсрэг чамааг би үүдэн чин топи бариад зогсохгүй тодорхой. Чи ч миний эсрэг тэгээд зогсохгүй тодорхой. Чи бол миний эсрэг хууль бусаар баримт цоглуулдаг юм байсан. Гэхдээ Санинбаяраа би чиний эсрэг бол ямар нэг хууль бусаар баримт цоглуулаагүй шүү. Чиний эсрэг чамд гомцсон улсууд над дээр ирэхэд тэр материалуудыг би өөр дээр авч хадгалаагүй байгаа шүү. Энийг би зөвхөн Санинбаяр сануулчих. Харин саяны хүмүүс надтай уулзах гэж ирж болно. Гэхдээ бол таны материалыг бол би хэрэглэхгүй. Гэхдээ танд бол би одоо зөрчил үед зөрчин ямар зөрчлөө тэрийг нь би зааж өгнө. Ийм л байна. Та сая тэглээ штэ. Өс хонцонтой учраас шүүгчээс би татгалзнаа гэлээ штэ. Тэгвэл энэ нь одоо танаар үйлчлүүлэх гээд ирж байгаа үйлчлүүлэгчид танаас одоо та хоёрын асуудлаас болж тэр хүмүүс хохирноо гэж ойлгож болох уу? Ер нь бол хохирох байдалд хүрэхгүй гэж би имэж байна. Тийм учраас би одоо нэгэн өс онцонтой гэж хэлсэн байгаа учраас бас дээрээс нь ингэт бай гэдэг нэг шүүгч байна. Би тэр нь ч гэсэн би тэгж хэлсэн. Би чамд бол өс онцонтой шүү. Ер нь бол би нэг тэр олон хүнд өс онцонтой гэж хэлээд байдаггүй. Яагаад гэвэл илэрхий хууль бос юм гаргаад илэрхий заваа юм хийгээд байвал би тэгнэ. Яагаад би уянгаа шүүгчийг өс онцонтой гэсэн бэгтэй зэрэг ингэж байгаа юм. Уянгаа одоо ингээд илэрхий хууль бос юм хийхлээр би ингэж илэрхий хууль бос гэдэг юм байхгүй төрийн байгууллагад үйлчлээд алхаа зохиодох учраас би татгалцсан. Татгалцсан чинь таны татгалзыг шийдлээгээ дахиад алхаа зохицох байгаа тэнгүүд нь би шүүгч, ерөнхий шүүгч бүгдийг татгалцсан. Дахиад алхаа зохиод би шийдлээ гэдэг юм. За болдоо 8 удаа алхаа зогсон. Тийм тэнэг шүүгч өнөөдөр Монгол байж байна. Өөрийг нь татгалзаж байна. Ерөнхий шүүгчийг татгалзаж байна. Нийт шүүгчийг татгалзаж хагаад уянга шүүгч дангаараа шийдээ суулж байгаа юм. Тэгсэн чинь нөгөө дээд шүүхийн хэдэн мудаг шүүгч нар байгаа. Тэд нэр мудаг шидэн шүүгч нар юу гэвэл уянга шүүгч татгалзыг дангаараа шийдвэрлэх хэрэгтэй гэж тогтоол гаргаж сууж байна. Ичгчгүй. Дээд шүүхийн хэдэн шүүгч нар хийн хаан юм уу, заа юм уу тэд нэр. Хууль зөрчдөг л бол энэ дээд шүүхийн шүүгч нарыг ингээд зайлуулж явах хэрэгтэй. Хууль бол хууль. Шүүх гагцгүй хууль захирагдан тангаран дээр нь байдгийг. Хуулиа зөрчвөл би хариуцлага хүлээнэ гэж заасан байдаг. Хууль зөрчсөнд бол нэг шүүгчийг хүмүүсээ битгий өршөө. Тэр авилгатай тэмцэх газарт нэг. Одоо шинэ хуулиар бол шүүгч нарыг хаана гэхтэй юм бэ гэхээр авилгатай тэмцэх газарт өгнө. Энэ дээд шүүх хэдэн шүүгч нар одоо за ёстой юу гэж хэлэхээ мэдэхгүй байна. Би ерөөсөө би мудаг, зудаг одоо новшнохоо би юу гэж хэлэхээ мэдэхгүй. Би бүр одоо тийм хачин байдалд орж ирж байна. Хууль зөрчсөн л бол одоо би ганцхан юм би. Дээд шүүхийн шүүгч нар ахаад нэг л жоохон хууль хальт гიშгээд бол би тэр дорн би одоо цагдаад өгнө. Харин энэ дунд хэлчихье. Нийслэлийн шүүх бол харин ёстой юутай шүүх шүү. Нуруутай шүүх. Яг нийслэлийн шүүх нуруутай байдгийг. Одоо хүмүүсийн үлгтэр авилга хаашаа цутгах юм гэхээр дээд шүүх рүү цутгадаг. Эцлээ шийддэг учраас дээд шүүх гэж байгаа юм. Анхан шатны шүүх бол хүмүүстэй тохиролцоо хийдэг. Нийслэлийн шүүх бол дунд нь байдаг шүүх. Энэ маань юу гэхээр зэрэг яг хууль одоо юу байдгийг тэрийг яг ном журмынхын дагуу өнөөдөр Монгол шударга шүүхэн зөвхөн нийслэлд л байна. Залзаалдах шатны шүүх бол өнөөдөр одоо Монголд бол харьцангуй шударга шүүх бол давзаалдах шатны шүүх шүү. Би нэг л болоо хэлчихье.
За үзэгч авъя. За та холбогдсон байна. За та холбогдсон байна шүү. Асуултаа асуугаарай. За энэ хүн байна. Холбогдсон амтайг баг шүү. За та холбогдсон байна. Сайн байна уу? Та асуултаа асуугаарай. Вэргийн зовлох юм аа. Телевиз. За та телевизийнхээ дууг нэлээд чангалаад зөвхөн уцаараа тий багсгаад зөвхөн уцаараа бидэнтэй харьцаарай. За асуултаа асуугаарай. Надад аврын хэрэгэц юм аа. Тэгээд тэрүүгээр таслагдаад ялмал аваад гараад ирсэн. За. Тэгээд нөгөө хөрөгч нь одоо болохоор устгахад мөнгө хийх юм. Нэг нь. Яг тэгвэл гим хор нэгэнт та таны буруутай үйлдэлээс болоод нөгөө хүнд гим хор учирсан бол та тэр гим хорыг насан туршид нь байна. Жишээлбэл тэр нэг хүн хөл гарна гэмтсэн бол тэр хөл гараа одоо эмчлүүлсэн бүх зардлаа насан туршдаа тэр хүн танаас нэг эрх үүсчихэж байгаа юм. Тэгээд одоо ахад шүү хөргөн бол ахад ялмал авдаг юм уу? Ахад ялаахгүй. Та иргэний журмаар нөгөө хүн бол танаас нэг хэмжлэн иргэний шүүхэд нэг хэмжлэн. За. За та холбогдсон байна. За холбогдсон байна шүү та. Байна. Байна. За та асуултаа асуугаарай. Хөвчлэр нэг үйлч аваад нэг айлтдаг зүг байна. За. Хөвчлэр одоо айлтдаг нэг үйлчөнд зүг үйлчдэг байж байгаа. За. Гааш мэн нүгод явуулсан юм аа. За. Тэгээ ингээд хэдэн жилийн дараа болсон чинь нөгөө ааш мэн үйлчөөгөө нэр дээрээ болгоо гэрчлэгээ авцсан байх одоо манай хэдгээс үйлчөөндөө унаад байсан ингээд үйлчөөгөө хүнд алдчихад ингээд хүнд алдчихад гэдэг юм байхгүй тэр юуг наадах чинь одоо дээдлийнх нь одоо хаанаас гэрчлэгээ авцсан байна. Энэ одоо сумыгаа тоо итгэл сум гэж одоо манай сумаас авцсан байна. За тэгвэл аймагтаа та гомлоо гаргах. Аймгийн засаг даргадаа гомлоо гаргах. Эсвэл сумын засаг даргадаа гомлоо гаргаад хариуг нь аваад аймгийн засаг даргадаа гомлоо гаргана. Аймгийн засаг даргын одоо хариу нь эренгүүд та шууд аймгийнхаа захиргааны иргэн шүүхэд хэмжээ гаргана. За. За та холбогдсон байна. Байна. За та асуултаа асуугаарай. Сайн байна уу? За асуултаа асуугаарай. Та шууд нэвтрүүлэгтэй холбогдсон. Манай нэг дөө замтэрийн оферт авсан. За. Тэгээд одоо биений таарсан баргасан. Өстө айгу өстө тэгээд дайрсан хүн аппарат зэрэг энэ хэргийг хэрэглэхгүйгээд хэргийг хаагаад байсан байна. Энийг одоо яавал болсон бэ? Тэр осол нь хаана яасан иршэлгөл гарцсан дээр юм уу? Гарцтай газрын гарцгүй хэсгээр юм уу? Энэ янз бүр штэ. Гарцсан дээр юм уу? Гарцсан дээр бол тэгж хэрэгсгүй болгоно гэж байхгүй да. Ярны хүний гарцгүй газар үүсэ. Гарцтай газрын гарцгүй хэсэг гэдэг нэг тустай нэг юм би. Бүр огт гарцгүй хэсэг чинь бас тустай. Өөр зохицуултаа. Харин ямар гарцгүй газар байдаг вэ? Тэгээд өөрийнхөө буруу гэдэг хэргийг хаасан байгаа байхгүй юу? Зөв буруу гэж маань ямар тохиолдолд буруу хаа гэдэг маань бас өөр асуудал. Та нэг материалаа нэг аваад ирэхгүй да би нэг үзье да. За та эрх зүйч Эрдэнэ хэлэхдээ үзэгчид та бүхэн уулзахыг хүсвэл ардын эрхийн автобусны буудлын ард ардын эрхийн байр гэж байгаа. Ардын эрхийн байрны 3 давхарт 320 хуулийн цоорхой гэж байгаа. 9988 40 40 болон 96 тэг 2 97 тэг 3 дугаараар холбогдоод ирж уулзаж зөвлөгөө авч болно. За та холбогдсон байна. байна уу? За холбогдсон байна. Асуултаа асуугаарай. Байна уу? За сайн байна. Би нэг охиныхоо хүүхдийг юу ч авсан юм аа. Өөрөө нэр дээр болгоод авчихсан. За.
тэгээд тэр нэг аавас тэтгэмж энэ төр нэхэж гэж амт болдог лөө. За энэ чинь яадаг гэж болдгиймтэй. Ягаад гэвэл та чинь наад хүүхэд чинь таны хүүхэд болсон учраас одоо өөр хүнээс тэтгэмж авах зохицуулалт өөрөө байхгүй. Өөрийнхөө нэр дээр болгож та өөрийнхөө нэр дээр болгож ямар замаар болгосон бэ гэдэг тухайн асуудал бий. Жишээлбэл одоо ээжээрээ овголдог байжгаад ээжээрээ овголдог байжгаа та тэрийг одоо өөрийнхөө нэр дээр болгосон байж болно. Энэ тохиолдолд бол аваас нь юм нэхэж болно. Харин аваараа овголдог байж байсныг та өөрийнхөө болгосон бол та бол одоо тэрнээс бол мөнгө нэх боломж авахгүй. Гэхдээ ээжээрээ овголдог байжгаад аав нь алга болсон энэ тохиолдолд ээж нь одоо зөвшөөрөөд одоо таны нэр дээр шилжүүлсэн барьс одоо тэтгэмж бус юмтай хамааралтайгаар ингээл ороод ирсэн байдаг. Юу болохгүй гэдэг юм байхгүй. Бас болдог ч юм би болдгоо ч юм би. Хоёр зохицуулалттай. За үзэгчид та бүхэн төрд гомдгсдыг эрхийг хамгаална гэсэн Facebook хаягаар бидэн рүү асуултаа явуулж болно шүү. За та холбогдсон байна. Баяр. Сайн гатсан юм байна. Ээжийн нэрээр овлогдсон гэсэн. Тэгээд аавд нь бол ямар зөвшөөрлгөөр таны нэр дээр шилжсэн байж таа. Тий. Тэгээд ааваас нэхэж болно. За тэр Энд юм хүүхдийн мөнгийг заавал ээж нь ч юм уу аав нь ч юм аавна гэсэн ойлголт гэдгээсээ илүү тэр хүн чинь эцэг хүн байна. Эцэг хүний одоо эрх үүргийн зохицуулалт өөрөө одоо гэр бүлийн тухай хууль бус хуулиараа өөрөө байж байдаг. Тийм учраас бол тэр эцгээс нь хүүхдийн тэтгэлэг гаргуулахаар нэхэх эрх бол энэ хүнд бол бий. За та холбогдсон байна. Асуултаа асуугаарай та. За. Энэ өөрөө юу өмгөөлөх хэрэгтэй болов? Өмгөөлөх хэрэгтэй юу нэ? Би өмгөөлөгчтэй холбоонд би хамаахгүй. Би хуульчтай холбоо өмгөөлөгчтэй холбоо хоёр дээрээс огт хамаахгүй. Хэрвээ эрх зүйч Эрдэнэ билег гоёоос зөвлөгөө авахыг хүсвэл та 96 тэг 2 97 тэг 3 утсаар холбогдоод ирж уулзаж болно. За та холбогдсон байна. За би нэг юм асуух. За. Би машина бамбард нь тавиад. За уучлаарай та телевизийнхээ дууг нэлээд багасгаарай. Телевизийнхээ дууг нэлээд багасгаад за одоо уцаараа бидэнд өөрөнд орсон болдгоо штэ. Тэгээд юу яасан нэг жил нөгөө хүүгийн нөгөөгүй байжгаад. За. Тэгээ машина хураалгасан байхгүй юу? Тэгээд хураалгасан мөртлөө дахиад надаас одоо нэг жилийн хүү нэгээд байгаа би тэрийг төлөх хэрэгтэй юу? Наад чинь төлөхгүй тухайн асуудал тэр юунесаа болно. Одоо тэр машиныг хідээр худалдагдсан хэдий ясын зах зээлийн үнэ нь ямар байсан одоо энэ бусад юмтай энэ хамааралтай. Өөрөөр хэлбэл гэрэн дээр одоо ямар хугацаанд хүлээнэ гэсэн ямар хугацаанд тэр борлуулна гэсэн ийм гэрэн дээр загсан байж байгаа. Тийм учраас энэ гэрээнийхээ залтаараа энэ зохицуулагдаад явах хэрэгтэй. За та холбогдсон байна. Тийм асуу. За манай хүүхэд нэг охиндоо сууж агаад юу яасан? За ихэн насварцээ. Тэр хүүхдийнх нь ихэн. За. Тэгээ манай хүүгээс хадам ихэн төлбөр нэхэд ах хүүхдийн даа юу нэ нөгөө жижигшээ алдсны тэтгэвэр нэхэд ах. Тэр одоо ямар чихтэй юм бол? Тэгээд хинийхээ жижигч нэ. Манай хүүг яг нөгөө төрсөн эцэг нь байхгүй юу? Тэгээ ихэн насварцээ. Тэгсэн чи одоо эцэг нь би одоо миний хүүхдийн юм чинь би авъя гэсэн чинь их нь болохоор өгөхгүй. Их нь өгөхгүй гэдэг юм баггүй. Нэг одоо наад хүүхдээ чи эцэг нь танаа хүү юм байгаа үстэй. Тий. Наа өөрийнхөө хүүхдийг заяа хаа байгаа газараас нь хулгайлаад чам гэсэн хамаагүй авах хэрэгтэй. Харин тийм л дээ. Тэгэл болоо юуны чинь тэтгэлэг нэх гэж тэр хүүхдээ тэр сургууль цэцэрлэг хаана байдгийг тэндээс нь очиод хүүхдээ ав. Ягаад гэвэл өөрийн эрх гэж юм байдаг. Эцэг ихийн эрх байна, үүрэг байна. Тэр хүүхдийг бол эцэг нь тэр хүүхдээ авсан байж хаад тэр эмээ өвөө нар бол тэр хүүхдийг бол буцааж авах хуулийн зохицуулалт одоогоор байхгүй. За та холбогдсон байна.
За, асуултаа асуугаараа та. Манай тэгээд сэнаа тэгээд хүүхдийн төдөө хаадаг. Тэгээд хаан даш. Ага сарих чинь яа. Тэгээд үгүй жаагаад хэлсэн. Да ахын нэрээр явдаг байхгүй. Ахын дээр хэлам хийгээ яах вэ? Хүүхдийн авдаг болно. Ер нь хүүхдийн авч болно шүү дээ. Болохгүй юм багтаа. За ингээд нэвтрүүлгийн цаг маань дуусч байна. За манай хуулийн цоорхой нэвтрүүлэг 7 хоног бүрийн 1-р 2-р өдрийн орой 20 цагаас шууд хүрдэг байгаа. За ингээд үзэгчид та бүхэн эрх зүйч Эрдэнэ гуйтай уулзаж зөвлөгөө авах хүсвэл 96 тэг 2 97 тэг 3 болон 9988 40 40 дугаараар холбогдож офс дээр ирж уулзаж болно. За ингээд дараагийн нэвтрүүлэг хүртэл түр баяртай. Баяртай.